Үзье. Ийм байж битээ гэж л та. Нэг та хоёрын хооронд одоо хэн ингэ яс хаяад байд юм бэ? Над шиг нэг олигтойгон том булууны яс хаячихгүй бай. Хөөш. Одоо ажлынхаа ажлаа мэдэв. Ер нь чамаас болохгүй байгаа шүү дээ. Чи эртээ чин мэдүүзад надтай тааралцаа темкад дийлэрээ гэсэн би хэлээгүй. Дараа нь фэс тааралц тэрийг чи хэлээгүй би. Тэрний дараа торнотой тааралц би тэрийг чи хэлээгүй шүү дээ ер нь бол. За. Үгүй ингэвэл яах вэ л гэж байгаа байхгүй ер нь бол. Өөр яа чи өөрөө болохгүй байгаа үстэй. Чи эртээ надад говь саав тааралцаа биз дээ. Түндэ мөн тааралцаа. Сэргээш тааралцсан биз дээ. Үгүй ер нь ингэвэл яах вэ л гэж юм л да ер нь бол. Санал хэлж байгаа байхгүй та хоёрт. Яс аюул хаяж байгаа байхгүй зүгээр. За нөхдүүд минь ажиллаа мэдүү. Чи орой 5 цагт миний өрөөнд мэдүү. Чамтай ярина мэдүү. За ажиллаа. Одоо өнөөдөр ажлаа шуурхаад шүү нөхдүүд минь. Ажлаа хийцгээе. Өөхөө. Уучлаарай дарга, аав чинь хүрээд ирчлээ. Тийм үү хөлхийтэй ороод гарч хөлхийтэй. За. За сайн байна уу хэ? Сайн байна уу? За аав яаж яваа? Аа? Чи яаж байгаа? Яаж Чи миний бэрд яах гэж гар хүрж байгаа юм бэ? Аа? Яаж байна? Чи оо яаж аа? Хоёр хөл дээр догонцоо яаж байгаа? Үсэх үү? Аа? Үсэх үү? Чи яаж байгаа? За догонцоо. Үгүй. Аа? За хоёр өрөө дээр яах юм? Үгүй. Яаж байгаа? Чи яах гэж гар хүрж байгаа миний бэрд аа? Аа уучлаарай. Чи ханьдаа яах гэж гар хүрж байгаа? Гар Амьдрах гэж авч суусан юм уу? Чи гар хүрэж авч суусан юм уу? Аа? Гар хүрээгүй. Барагтайхан байгаа хүүхэн мэдүү? За. Турсаж уулна шүү чамайг. За. Орой 5 цагт манайд яг цаг дээр мэдүү? За. Орой гэр бүлийн намрын нэгдсэн чуулган цай. За. Барагтайхан байгаарай чи. За аав. Энэ одоо хараажийн эхнэртэй гар хүрдэг нөхөр байна та энэ. Дарга тэгээ орой 5 цагт өрөөнд чи ирэх үү яах вэ? За би өөрөө орой ажилтай болчихоод байна. За маргааш болох уу? За би маргааш өндийхгүй чи нөгөө дээрээ мэдүү. Нөгөө тэр өдөр хөдөө явна шээ. Та нар ер нь ажлаа хийвэл хийлдэ яах гэдэг юм бэ өө? Та нараас бол би ер нь ингэж Чи над тамхи мамхи бололцоо. Чи нэг үнснээс гоо ашгүй дээ. Аав эцэн бэ? Аав ирээгүй. Битгий гадуур дотор гаргалдаа гадаа халуун биш та эгчээрөө. Мэдэж штэ. Үгэнд орохгүй чи яах юм бэ? Аав ерөөсөө Гадаа явж байгаа би энэ муудвал яах юм бэ? Улам л ханиалгаад байна штэ. За ингэлээ ой. Юу? Германд 98% баталгаа өгдөг заяо. Дэлхийд нэг номерын эмнэлэг байдаг гэнэ. Тий, үнэн Тэнд л одоо аавыг үзүүлж одоо би яаг нэгдгээ аа? Харин тэгье. Одоо би байраа тавья. Та яах юм? Компанийн талыг тавина. Тэхүү. Тэгэлгүй яа. Хоолтой тэр аав чинь зөвшөөрөх юм уу яах юм? Одоо бид нар үгэнд орохгүй байгаа чинь би ингэсэн. Аа. Хөдөөнөөс ахыг дуудсан. Хүү дагцийгүй. Ахыг дуудсан аавын заяо. Энэ ёстой тэр. Аа өөрөө амьдраа таньцаараа байж гэдэг шүү дээ. Аа аав ирээгүй нэг өмнө татчаа тий. Аа! Аа ирсэн шүү дээ. Тэгээ байж та. Та. Би ажил дээр нэг 100 татсан шүү дээ. Ээ. Аа минь та одоо би хаач гэсүүдлээ. Ханиа. Эм нэмээ уулдаа. Хөтлөө таниалгаа. Эм эм уулдаа та. Эмээ одоо уунаа, уун, уун, уун яах вэ? Хураа. Гараад алга болчих. Энэ одоо гэрт юун тамхины утаа үнэртээ явж юу? Аа? Үнэртэхгүй л байна да. Үгүй би таснаагүй юу? Татаагүй аав. Хаашаа? Хөө та. Яаж байгаа? Болдоо. Чи яах гэж тамхи татаж байгаа юм бэ? Чи 40 нас хүрснийгээ нэг тамхи татаж болно гэж бодоод байгаа юм уу? аа? Үгүй аав. Чи намайг амьд дээр тамхи татахгүй шүү мэдүү? Аа? Хааш. Үгүй аав. Хааш. Арыг нь битгий шургаад бай. Чи болдоо. Хүн Чи нааш. Үгүй аав. Та зогсохгүй шүү дээ. Энэ ерөөсөө хөл хурдан болчихжээ. Гүйцэгдэгээ байж чи миний юм уу? Маа. Аав та нэр Яа яа. Юу Босож болно шүү. Муухай гинтүүлэг юм нэр аав. Энэ юу архи үнэртээ явчих уу бас аа? Аа. Бата нааш. Очооч. Хоморгонд чинь зодуулах үе тий. Хаага. Яагаад арагшаагаа хийгээд байгаа юм бэ? Хаага. Хаагач. Яах гэж архи ууж байгаа? Аав ажил дээр жоохон айраг уусан юм аа. Чи 30 нас хүрснэг Айраг уусан юм даа. Эви эви энэ хүүхдэд бүр хамгаалаад бүр сүрхий болж. Аа. Оо бата хэмжээ ажиллаа шүү дээ та одоо. За болно болно. Йоо ямар аймар. Босгоч уулаа шүү мэдүү. Та нар яах гэж тамхи татаад байгаа юм бэ? Надтай битгий барьцаач. Аа? Би бол яах вэ? Та нар бол жаргалтай бомбо тамхи татж байгаа шүү. Би бол хар нялхаас муу ахтайгаа үзэхээс өнчийн өрөөсөн үлдээд зовлонгоо мартах гэж нингэлгэж тамхи татсан ойлгосон уу? Ойлгож байна. Тэр байраа яах гэж жаргаж байгаа. Аава таны бие эмчилгээ англи. Ухаан битгий галзуурцгаа дараа та нар. Аа? Би та нуудын байрыг зарчвал тэр мөнгөөр чи эмчилгээ хийлгэчээд юу бодож энэ нар цороо дээр алхаж явах юм бэ? Аа? Би ингэж бодож штэ бид нар ч одоо. Битгий барагтайхан байгаараа та нар. Аа? Тэр яг миний өвчин зовлон яах вэ нааш? За. Хөөрхөн бизнесийн санаа төрлөө. За. Ерөөсөө шууд хөл дээрээ босно хөөе. Шууд босно. Цөмөрөө нэг бензин хотог байгуулчих хөөе. Хөөе наад чи гой санаа байна. Гой санаа хүн дэлхий дээр. Петровский нэр чи. Хөөе наад чи байгаа шүү дээ. Бид нар аав гэж байдаг шүү дээ. Байдаг юм уу? Тэгэхгүй яах. Аа яа. Санаа давтчихлаа, санаа давтчихлаа шүү. Аа, санаа ямар муугаа давтаж байна тийм ээ? Тэгэлгүй яах вэ? Тэнэг нь хэдээд энэ хүний санааг. <laughs> Юу хэлэх вэ? Өө тэр миний зардаг байсан ширхийн тамхинууд яасан бэ? Тэр буузнууд яасан бэ? Фершкинүүд яасан бэ? За аав минь та тэгж явахаа больж үзээрэй. Гадуур тэгж юм шажигнуулаад ширхэлж зараа тэр. Юу дудлаа гэж тэгж явж байгаа юм бэ? Тэр буузнууд чинь бүгдийг ногоод хайж өгөө тамхинуудыг чинь бүгдийг хугалаа хийчихсэн. Би та нарыг аль болохоор гуйхгүй зулгаахгүй амьдрах гэж зовоод байна ойлгож байна уу? Хамаг юм хаячихсан. Тэгэлгүй яа тий. Бэ иргэлтийн хөрөнгө болгон хаячихсан. Уул хөл дээрээ хөөрхөн боссон байсан юм да. Нэг охин компани байгуулчихъя гэж бодсон өнгөрлөө өлтөө. Алив хаалга хайж байгаа. Аа минь та одоо гадуур дотор тэгж яваар би хаагаа бодохгүй болохгүй. Гэсэн үг вэ энэ чинь? Би одоо наа таны ч уулаа. Ах чи чинь Намайг тамхи татсан гэж мэдээ хэлээрэй. Тамхи татсан гэж хэлээрэй. Аа за сайн явж байна. За сайн явж ирэв та. За сайн явж байна. За юу байцгаана? Юм бэ за хор ийшээ. За дээшээ. Би ч бас хөдөөний хүн гэж бас арай дэндүү юм. Яа. Манайхад ярьж нохой хорио гэж зогсоод байгаа. <laughs> Хажуу талаа наа чи тонхоогоос та одоо юм хөдөө гадаа яваа идэх нэ намайг. Энэ ёстой балиар ааштай авах шүү дээ. шүү. Орчоод. Ёстой. Ганцхан. Үгүй хэрэггүй ах хэрэггүй. За би хаач сайн хэзээ ирэв ах тэгээд. Та нарын гэр орон чи одоо баар сав юм уу юу? Яасан? Үнээр та нарыг хараач. Энэ нараа балкон дээр гараад тамхи татахад яадгийг. Нараслогоо чи балкон дээр гараад тамхи татчихлаа энэ ч одоо дандаа л ингээл. Битгий маялаад байгаараач. Чи наа царай зүсэн хар даа. Яасан бэ? Хорчид л турчихсан. Үгүй наад уушиг чинь байхгүй боллоо шүү дээ. Тамхи татаад. Байгаа ах. Чам чи чадах уу? Өө чадахгүй ах. Тамхи татаж чадах уу? Чадахгүй ах. Халс тамхи татах юм уу? Өө үгүй. Зөвхөн нэг бүтэн дүнс авч байгаа л татчих. Аа? Үгүй барах. Сонд ороож байгаа аа? Ороогоод явж шүү аа? Ах барахгүй ах. Та нар надтай адил уушиггүй ээжээ. Хэлээл байгаа юм. Аа боловсон аригч. Бас хэлээл байгаа гэж солиороо зогсож шээ. Нааш чи. Чи юу дутлаа гэж архи уудаг юм бэ? Аа? Тийш. Эцгийгээ зовоогоод ярих болгонд л чамайг ярьж байна, архи уугаад байна гэж. Эрүүлжүүлэгдсэн байж шүү дээ. Үгүй үгүй яаж мэдсэн? Үгүй яаж мэдсэн? Аа Чамуугүй шүү дээ би аа. Тэр А гэд дуугарахад Б Б-г нь мэднэ шүү аа. Тэгнэ аргагүй аргагүй. Үнэн шүү. Архи ууж чадах уу аа? Халз уух юм уу? Зүгээр авдар архи тавьж байгаад аа? Үйлдвэр дээр нь очив шүү зүгээр аа. Үзнэ шүү би та нартай. За дээшээ. Дээш. Чи хүнтэй мэндэлсэн үү надтай? Би орж ирж чи мэндэлсэн шүү дээ. Халз маруужин идэх юм уу? <laughs> За танайхан сайн уу ах минь тэгээд. Энэ муу амьтан л та хэдий над хоол ундыг наа цааш нь болгож. Харин. Манайхан яах вэ тэгэл байдаг байдагтал байцгаач. За энэ жилийн ам ноцолдоо ах тэгээд. Аа? Иш миний ноцолдох юм ах дөрвийн новонд онц тэгж сумын шороо арчаад явах вэ. Зүгээр майхан асраар явж байгаа л хор гутгалаа шүү. За за. За тэгээд аав нь яаж яах Үгүй, аав вэ? Та нар чинь одоо цахилгаан занаан дээр олигтой хүнд ойлгохоор юм ич сураач. Үгүй ах минь одоо аа бидний үгэнд ордоггүй. Би энэ өдрөөс өдөрт ордоод ерөөсөө бол. Эмнэлэг домзот үзүүлсэн юм уу? Явахгүй юм аа ерөөсөө. Зөрүүд нь зөрүүд л те. За одоо миний үгийг авдаг л байхаа та. Сайн хэлж. Танайх руу хөдөө эдээ цагаан дээр гаргая бас явахгүй юм ерөөсөө. Би та нар хэрэг уран дулаан цаг болж байна. Аавыгаа аваад ирээ гэж хэлдэг. Хэцүү. Энэ гот чинь хүн амьдрахын хэцүү биш. Аав хэлээж ах нь ирлээ гээд. Байгаа мó? Эш ханиалгасаар л байна уу чи минь? Миний муу ах хүрээд ирсэн үү дээ? Ах нь одоо чамайг санаа зовоод хүрээд ирлээ ш. Газар дээрх ганц ах минь юм шүү дээ хөөр. Үгүй чи чинь одоо тэгээд энэ хүүхдүүдийнхээ үгэнд ороод Тийм эмнэлэг домзогт гэгдэхээ яадгүй юм бэ аа? Тийм үү ах. Би яах вэ? Хөө таны би гайгүй юу? Би яах вэ? Чи надад ердөө санаа зоволтгүй. За юу? Шин байж байгаа гэ. Ахаа! Хой! Аа! Хойш! Аа! Аав намайг асууж байна. Аа! Аа таныг асууж байна. За. Аав таныг асуухдаа шүү бүр ингэж штэ. Аав таныг энэ аглуур нь хайч өдөржин шөнөжин тэнэ алга болчих. Эргэлтийг байлдаж байгаарай. Турсгыг нь хуулж өгнө гэж хэлээ. Яана турсгаа хуулуулаа та. Турсга нь хаанаа ч байдгийг хуулдаг гэж хэлээ. Би чамд хэлээ би. 9 нас хүрснээ ер нь юу гэж бодоод байгаа гэж хэлээ. Би танд би чамд хэлээ үстэй. Юу гэж? Аав намайг цоожлогоо хүүхдүүдээ малд явсан гэж хэлээрэй гэж. Би таныг аргасан шүү дээ. Тэг юу гэж? Би таныг өстө аглуу ах ирээгүй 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 гэж аргадаад байсан. Ирээгүй нэг жаргалаад тах яг үү ямар. Өөр яаж жаргалах юм? За гэр орноо цэвэрлээ. Би цэвэрлээ. Аа. Би ер нь бодсон та ер нь ааваас ер нь ажин болгон айж идэгин. Юу гэсэн үг ааваас айлгүй яадаг. Битгий. Шууд пэди одоо ороод ирэнгүүт шууд пэди. Томор хэрвээ аав танд гар хүрэх юм бол би шууд хажуунаас нь шууд элбэнэ хөөе. Тэгэл хоёулаа аавд очиод гэрээ хаяад яваад өгье. Тэгвэл юу юм тэр маа бодоод байсан чинь нэг л нэг юм годгор амьтан сумаар явсан нэг юм юм. Юу юм тэр мөө? Хөш. Тийм биз дээ. Мэдүү чаар нэг эр хүн шиг юм ярьж явах чи бай. Та 9 настай, би 8 настай, нийлээд 17 нас яах юм? Зүгээр л аавыг талын нэг тараана штэ. Тийм биз дээ. Чи тэгээд аавынх аав руу намайг муухай аргагүй чи орох юм. Орно. Гар өрөөл би шууд орлоо. Бодоод ирсэн шайн бүр аа. Тийм шүү. Бурхан зүрх булгичлаа байна ш. Тийм шүү. Завцъя яа одоо. Би нээрээ юм бол намайг зоддог үстэй. Тийм. Арьсыг өвчөөд өгнө. Дэлгээд өгнө. Би тарвгүй аа. Тий. Би тарвгүй. Тийм шүү дээ. Арьсыг нь дэлгээд өгнө гэсэн 9 жил үлээд дэлгээгүй л байгаад байгаа юм чи. Яа арьс дэлгүүлж яах юм чи. Завцын аав одоо. Би нээрээ энэ айлыг тэжээх гэж заяа. Би энэ мал хөлийн тарган татгалан байлгах гэж усны тунгалаг өвсний сорыг би дагуулж яваа. Тийм. Аа юу хийж байгаа? Нэг нэг зөвлөсөн хүн. Тийм. Энэ гэрийн хамаг хог шороо хэн цэвэрлж байгаа. Би цэвэрлж байгаа шүү. Хамаг хоолыг хэн хийж байгаа. Би л хийж байгаа үстэй. Аа тэгэл хүний нэг хийсэн хоол нэг орж ирчээр нэг өлбөрж өгч байгаа юм үзэг юм шиг нэг чи аа тэг цаацсныгаа дараа шүдээд шүү дээ. Давсан жаахан бага юм уу та чи гайл биш дээ. Бүх давсаа хажуу айлын давстаа цуг нийлүүлээ хийчихдэг байж л дээ. Аавын хандан дараа барын бамбарыг баг дээр нь шүү ахаа. Яста барын сүүл явахаар батганы толгой яв гэдэг баха. Тийш. Би нээрээ юу вэ нээрээ? Би алийн болгонд дээдлэхүүлье. Одоо больё нээрээ. Больё больё больё. Нээрээ. Саяас намайг наадмаар морь унсан чи ачаагүй шаар бүү тэрэнгүүд оруулах байгаа чи. Чи олигтойгоо шиг зурхай наагуур ирэх болдгоо. Би яах юм? Би шударгаараа уралдмаар байна. Явахгүй байгаа азхыг би үүрээд гүйгөө. Тийм. Тэгээ таны тэр урд ирсэн явахгүй байгаа азхыг намайг шиг хөдлөг хөл цус урчин хөдлөг айл сумаар нэг хөдлөг хүмүүс шоолж намайг нөгөө явах хамгийн сүүлд орсон морь хамгийн сүүлд орсон морь хөдлөж яргээд 8 нас хүрсэн эр миний нэр хүндийг шууд унгааж байгаа байхгүй юу? Давшин. Та би энэ жил өөрөө морь уяж өөрийг нь унуулнаа. Тийш. Уяа сойлго юу ч мэдэхгүй байгаа байхгүй юу? Бороотой үед идэл, нартай үед идүүлээ. Та болоогүй байна. Та одоо ороод ирэнгүүт шууд зоригтой бай мэдүү? Орно гэснээр орно. Ай, бахаа. Банхарч багтаж шүү зүгээр. Аглуу. Ой, аглуу байна уу? Би орноо найз дээ. Пэди л шүү. Пэди пэди. Чи хаагуур явж байгаад ирж байгаа юм бэ чи? Оо аваа. Яа миний. Би гэртээ л байсан. Оо сайн байна. Чи энэ дүүгээ хар даа, энэ дүү чи хичнээн сайхан гэр орныхоо юмыг цэвэрлээл. Би чамайг аль өглөөд энэ аргал хомоол түүгээд тэгээд аргас Хэн дуугараад байна? Юу гинэ? Йоо баруун чиг өвдөд байна үгүй юу? Юу гээд байна чи? Хаагуур явж байгаад ирж байгаа юм бэ чи? Хаагуур явдгийг. Юу гэсэн үг юм чи? Ажил байж бас надад. Чам муу юмд ямар юмны ажил вэ? Би бас энэ дондгийн хүүхдүүдтэй тоглох моглох аа. Чи ердөөсөө бүр бас нэг тэвэг мэвэгхэн шүглэх мөшиглэх аа. Чи жоохон чихрийн цаас мас нь эргүүлэх ажил байж. Аваа ажилд нэг би гэртээ хоолоо хийгээд байж исэн. Сайн байна миний хүү. Чи энэ дүүгээсээ сургамж ав аа. Дүү чи хичнээн сайхан гэр орноо цэвэрлээ тэгээд Аа чи дивж байгаа юм бэ? Би хайж би энэ эмнэлэг ондогоо явж байгаад ирж байна. Дэмээ тэнэд авахгүй шүү аа. Юу яриад байгаа юм бэ чи ер нь? Юу ярьдгийг? Чи аавынхаа өөдөөс юу яриад байна чи аа? Одоо болж Тусч уулаад өгнө шүү би чи. Зүгээр чи ёстой яах гэдэг юм чи? Аваа! Аваа! Яах гэдэг юм чи? Аавынхаа өөдөөс чи яа гинэ Аа чи. Аа. Босоод ирээ чи. Босоод ирээ. За босоод ирээ чи. Гараа өрг. Намайг эртлэгээ байж байгаа мэдүү чи. Яадаг хүүхдүүч. Аваа. Удахгүй хаад болно шүү аваа. Аа сайн байна миний хөө. Аавын өөдөөс дэмэл хэрэлдэг байсан юм дөө. Хүн боль гэж хэлээд байх чинь зүрх томроод байх яаж байгаа? Тэ? Тэ? Ингээл туршлага уулзах. Яаж байгаа аавын өөдөөс хэрэлдгийг? Чи яад муугаа өгдөө. Яасан? Ахыгаа эрэлдэгүүд ордог юм чи. Вэ би сая хажуунаас нь ороход босон чи аав ч гэсэн мангар том юм биш. Боли бурхан минь боли мөрөөрөө гүрдээ дурж байгаа том болоод тусдаа гарах юм боли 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 чим боли бондгоны. Хоёулаа сайн байхаа. Чам шиг юмтай сайндахгүй мэдүү. Би танд бүсэн чихэр өгнө шүү. Байгаа. Байгаа. Санди санди санди. Яа, халуун дуслаа сая яа. Яста нөгөө даагнаас болдгоо даргуураасаа гэдэг шиг юм бол. Йоо, ямар санаад босоо юу. Ахтаа уснаас ахын сая зодуулсан шүү дээ. Яасан? Мэдээ том хүний ус юм мэдээ. А би ой. Болохгүй мэдээ аавдаа зодуулна. Айстай. Та би дахиад нэг. Айстай. Байж. Аав ирээд уурлал яа? Ингээд халуураад байт юм биш тийш. Оноо. Оноо. Энэ хавдран дээр байсан миний битантай. Оо энэ байна. Аглавах будаага дуудсан. Би хорио дийлсэнгүү. Юу гинэ чи аа? Чи одоо аавынхаа усыг уух нь уу? Энэ чи том хүний ус уу? Аа би мэдэхгүй ус аваа. Ээ хөөр гэдөө тийм байлгүй. Аа би андуураад уусан. Яагаад андуурч байгаа юм бэ? Наа чи андуураад ууцаа. Энэ чи муухай ус штэ. Энэ чи том хүн уудаг байхгүй юу? Яаж байгаа юм бэ миний хүү? Яав даа миний хүү. Чи зүгээр үү? Би танд хайртай шүү. Аав нь ч гэсэн хүүдээ хайртай байлгүй яах вэ? За. Та намайг дандаа л зоддог шүү дээ аав. Чи өөрөө болохгүй юм хийгээд байгаа юм чи би чамайг зодлогүй. Би болдгоо, болдгоо, болдгоо. Ээ чи сайн байна болдгоогээ. Тэгээ та юу юуны тухайд өрлгөөл зоддог шүү дээ. Чи болохгүй юм хийгээд байгаа юм би чамайг Би болдгоо л дээ. Би болдгоо. Чи энэ онон дүүгээсээ сургамж ав мэд үү? Аа. Аа. Та надад зодохоос урдаж бас ярьж хөөрч болно шүү. Чи яагаад болохгүй би бас ярьж заа болсонгүй уучлаарай намайг. Тийм л дээ юм чинь бас өөр өнцгөөс харъя л даа ингээ. Чи аавынхаа хэлснийг ер нь ойлгод юм уу? Аа би ойлгодгүй л дээ. Ойлгодгүй. Ээ чи өөрөө ойлгодгүй юм. За яа миний За үүн зүгээр жоохон согтуу байна дээ. За. Үүн тэгдээ шогтохгүй за. За юу яриад байгаа юм бэ чи одоо унтаж амарна шүү миний хөө мэд үү? Аа миний хайр дотроо халан гаднаа байдаг. Аа за. Би танд хайртай. Та нээрээ олон арай л илүү хайрлаад байна. Өө чи одоо дүүтэйгээ барьцах уу дээш. Хараад байхад Хөөрхөн дүүтэйгээ барьцсан уу дээ? Тэ? Барьцаад байгаа юм уу? Барьцаад байгаа юм байхгүй байдал ийм л байна яг. Яг үнэнээ хэлвэл ээ. За би та хоёрт хоёуланд чинь хайртай штэ. Аваа. Аа. Би танд нэг ганц хоёр юм хэлэв. За хэлээ миний хөө яасан. Наа жоохон ухаантай баймаар байна. Ухаангүйдээ яаж чав те? Аав даа авгай авахыг заах гэдэг энэ удаа чи. Вэ авгайг бол заахгүй штэ. Амьдралд арай л өөр хандмаар байна. За миний хөө Би таныг 9 жил харлаа. За. Дахиад л. За. Юу нэмэгдсэн? Хүүхэд л нэмэгдлээ. Одоо удахгүй ээж нь маамаа болно. Тавуулаа сайхан амьдрна мэд үү? Өө би дүүтэй болох юм уу? Тэгэлгүй яах. Оо би тэгээ шууд ахын эгнээнд ороод туршихаар эхлэх юм байна. Одоо болохгүй юм хийвэл тэгэн дээ. Аваа. Онон гараагүй уйлал байсан биз дээ. Тэгсэн. Уйлаа амьдралаа яриад яах вэ ийх үү гэнэ. Ээ. Тийм биз дээ. За тийм ээ тийм миний хөө. Одоо унтаж амар миний хөө мэд үү? За ахаа Ахыгаа унтуул. Наа жом бодолтой үнсээ аваа. Ээ. За одоо. За жоохон бодолтой байж шүү аа. Хорвоо бөөрөнхий шүү аваа. Ахаа Йоо аа маленький байна дээ. За миний ах унтаарай. Хүүе, та хоёр чи одоо болтол унтаагүй байгаа юм уу? Чи одоо энэ хоёр аав хоёрыг унтуулаагүй юм уу? Юм ярьсаар байгаад бүр үүр цайлгачихна юм аа. Үүр сайхан юм шүү дээ. Ахыг бүр ядраачлаа. Ах орж унт. Ярьж суусаар Ах унтъя. Би яах вэ? Аа та наад гүйлийн шалан дээр суугаад ханиалгах юм эхэллээ. Шөнөжин л Ахыг ханиалгаа. ядраачлаа. За алив. Али ахыг нэг сайхан унтуулад ахыг амраагаад тахаа хүүхэ. Би яах вэ? Аав дорын тассан. Миний хөө. Али ахыг амраагаад тахаа. Аа мэ та одоо на би хаагаа бод. Одоо өглөө хоёулаа эмнэлэг явна шүү. Би яах вэ? Одоо чиний наадахыг үзүүлэхгүй бол болохгүй. Таных нэг ирснийг таныг нэг сайхан. Хоёрхан эмнэлэгт үзүүлээд явуулъя хөөе. Би тэртээ тэргүй. Яах би яах? Ахаа. Ахаа. Би таны дэргэд нэг жаахан хажуулдаг юм уу? Санаад болохгүй юм байна шүү дээ. Хөө мó аав ээж хоёроос минь хойш миний өвөртлөх хүн болсон юм даа. За ахынхаа хажуугаар унт. Ах нь ч одоо нөгөө тийчгэнч унтдаг хэвээрээ шүү дээ. Би ч нөгөө хорхордог хэвээрээ шүү дээ ахаа. Энэ чинь гарч ирсэн үү? Ядарч байна ах минь. Би яах вэ? Би яах. Аавыгаа асуу. Асуугаагүй байна. Одоо асууна даа. Энэ Дононгойн гэрийнхнээс хүн байна уу? Байна. Юу болов? Аль оръё ой. Бата оръё хөөе. Дүү минь яагаад ахыгаа орхиод явчихсан бэ миний дүү? Яагаад Бурхан миний дүү наа чинь тийм их хэрэгтэй болсон юм гэж үү дээ? Ах минь надад нэг хүрээд ирдэ гэхдээ дүү дээр ирэх миний аавда. Нэг удаа дүүгээ өртлөө дундах миний аавда. Наач.